Нэгэ. Эхнэрийнхэн сүнс нөхөртөө авгаа авахыг зав. Залуу бүсгүйчүүдийн ярианы гол сэдэв бол ирчүүдээ. Тэд яаж өөрийг нь нүдээ бүлтэртэл харж, хөлөө цоцтал хөөцөлдөж байгааг нэг нэгэндээ ярьж битүүхэндээ гайхуулцгаадаг. Тэр дими энэ боломжийн гих мэтэр хөөрхи ирчүүдийг ёстойл шүүрэн шангын нүхээр гүйлгэж чихэж өгнө. Махны машин л гэсэн үгэ. Шүүрээр нь багтаж гарах гэж ирчүүд амнаан тамцаан гожролд нь чигцэлдэх. Ийм л сэтгэгдэл залуу бүсгүйчүүд эмэг шиг зүвэлттэй явдаг та. Хүний ховь тарлан гэдэг сонь. Хонгор зул бол хинээч нүдэн дөртөж сэтгэлд хоногших уйхан бол уйхан, тойрхон бол тойрхон, гоо сайхан нь голт зүрхийг шүргэсэн сайхан бүсгүй. Тэгтэл тэр сайхан бүсгүй эхнэр нас барсан хижээлэрийн эхнэр болж, хойноос нь хөөцөлдөж явсан залуу ирчүүдийн гайхамшиг болж сэтгэл зүрхийг нь шархтуулж орхичээ. Ирчүүд байтугай эмхтэй болгон л түүнийг шарав нэмтэй суусанд гайхач. Ухаан санаа нь эрүүл биш болсон байхаа. Шившлэгтэй йотон идчихсэн юм гинлээ. Түүнээс биш сохорл биш бол хонгор зул шиг бүсгүй барзгар шарбаатай дэрнэгтгэн гэж байх уу? Тэгэд ч талига чихнэрийнх зургийг А2-ын форматаар томсгоод ханандаа хатчихсан. Ханаа өгүүлж хажуудхаа залгиснараа гайхуулж байгаа юм шиг суудаг гинлээ. Гэх мэтэр хонгор зул шарв нэм хоёрын хооронд үгийн бөмбөлөг үсчүүлэх ганц ажилтай болсон байлаа. Хонгор зул усны инженер мэрэгчлээ. 20 гаруйхан насны өөлхийн аргагүй сайхан, төөлхийн хэрэггүй нуруулаг хэнцэр бүсгүй л дээ. Харин ч сайхан амтныг алдчихсан да. Хорвоогийн харчууд шарав нэмийг зүхэж занах юм шиг бодлоо. Зарим хүний тарих толгойд гинэн цагаанаар эргэлдэж байсан л байх. Үнэн дээр үрчхэр хөгшин шарав нэм хин хүний атархлыг төрүүлсэн нэгэн болж хувирчээ. Зөвхөн ингэдэ бүх юм дууссан бол бас яай гэхв. Гэтэл шарав нэм хонгор зуулыг зодож нүддэг. Өмнөх эхнэрийнхээ зургийн өлмийг цөгдөж сөхөргийг тушаадаг юм гин гэж авгай хүүхнүүд ам хилээ билүүдэж төмрийн хуруугаар төвөнх хавтаа зүлгэж байж ятах нь гайхмар. Усны инженер хонгор зуулын багын найз Ануу дээр олны хил амнаас олзолж авсан хов живийн иймэрхүү үгийн үнэн худал аль нь болохыг шалгах гэж нэг завтай өдрөө түүнийг зорчээ. Хар багын найзууд гэдэг хизээ зүрх сэтгэлийн толгой цолгоо нэгтээ. Хэн нэгнийхээ ааш аран шинг бусдаас илүү арай л мэдэрдэг тийм л хүмүүс байдаг. Ануу дээр хонгор зулаас яагаад шарав нэмтэй амьдрах болсон талаар нь хэд хэдэн удаа лавлаж асууж байж үгийг нь сонсчээ. Хонгор зулын ярсныг сэрүүлээ л дээ. Хонгор зул аюутны дадлагаараа туул гол болон түүний олон салаа цутгал голуудын талаар судалгаа хийдэг байв. Ажил мэргэжилтэд үнэхээр сонирхолтой тул тэр чин сэтгэлээсээ асуудалт хандж байв. Өглөөнөөс орой хүртэл хоёр нарны хооронд голыг өгсөж уруудан өчнөө замыг туулдаг билээ. Нэг удаа оройтой судалгааны отог руугаа буцаж явтал түүний урдаас цэнхэр торгон дээлтэй бүсгүй ирж явв. Хүн амтан төдийл олон таарлддаггүй зэлгүүдхэн нутагт хүний бараа харсандаа хонгор зул ол зурхаж байна. Гэтэл нөгөө цэнхэр дээлтэй бүсгүй хонгор зулын өмнө ирээд гэв гинэтхэн алга болчихжээ. Майхандаа унтаж байтал зүүдэнд нь нөгөө цэнхэр дээлтэй бүсгүй ирч. Туул голын дунд хэсэгт байдаг хамгаалагч шарав нэм гэдэг хүн би. 3 хүүхэдтэй. Тэд бол миний хүүхдүүд. Миний хүүхдүүдийн хойд ихэн чийл байх ёстой гэж ярих нь үнэхээр тов тодорхой харагджээ. Хонгор зул залуу насны гинэн зангаар энэ бүхнийг зүуд төдийхнөр бодож огтхонч тоохгүй байв. Гэвч энэ байдал олон шин давтагдж хонгор зулд тэрхүү шарав нэм гэдэг хүнтэй уулзах хүсэл төрж эхэлжээ. Тэгэд нэг өдөр богд уулын нэгэн аманд ойн цагдаа хийдэг шарав нэмтэй очиж уулзчихлээ. Хүүхдүүдд нь тоглоом чихэр жимс хүртэл аваачиж түүнээс хойш хонгор зул шарав нэмийн дүнзэн байшингаас салхаа болж эхнэр нь болсон гэдэг. Заримдаа хонгор зул шарав нэмтэй муудалцах юм уу? Энэ хөгшин төгсгөө салж замаа бодъё гэсэн санаа төрөхтөл нөгөө цэнхэр торгон дээлтэй бүсгүй зүүдэнд нэрч түүнийг загнах байдлаар харагддаг болжээ. Ингэж шарав нэмийн талигач болсон эхнэр нь нөхөртөө царайлаг залуу бүсгүйг олж өгсөн гэж. Хүн яаж үхснээс болж сүнснийх нь араншин тодорхойлогддог байна. Хүний ертөнцийн бүхий л юм учир холбогдлолтой байдаг гэлцдэг.
Наад цахан хүн яаж нас барснаас болж түүний хойдын буян ард хоцорсон үр хүүхэд удам судрынх нь хүмүүст сүнсэн сайн муу янз бүрээр нөлөөлдөг байна. Тийм ч учраас нас барагсдын жанч халав, төрөл арилжив, бурхан болов, өөд болов, тэнгэрт халав, талигач болов, зуур дар эцлэв, нас нөхчөв гэх мэт олон үгээр нэрлдэг. Энэ бүхнэн нарийн сайн ажиглал бол мөнхөө хүний ямар байдал зоригтой байж байгаад нас барсныг тодотхон өгч байгаа нь анзаарэгддэг. Яагаад хүнийг нас бархад өдөр судар цаг нарыг нь нарийн авч алтан хайрцаг нээлгэж энэ ертөнцөөс сонилох зам бүрийг зурж ард үлдэхстэйг хэрхэн хагцаж байгааг нь тодорхойлдог. Үүнээс гадна нас барагчийн ямар байдалтай байж байгаад өөд болсноос түүний сүнс сүлдэнд нөлөөлдөг гэм болдог гэдэг. Аймгийн аварга малч нь Ламжав гэж нэлээд Нямба Хянур нэгэн байж лдэ. Ажилч хичээнгүй тэрээр харамч хахир зантайгаараа нутгийнхаа зарим хүмүүсийн хил амны бай болж явсан ч гэдэг. Хүн гэдэг антан угаасаа л сонин зантай шүү дээ. Өөрөө тийм ундаг өгөөмөр нэгэн биш атлаа бусдыг гэтгсэнгүй, тэгсэнгүй гэж харамч хахираар нь дууддаг нэг юм биш зам болсон зүйл билээ. Үнэн дээ хар Ламжав тийм л хилмэгдлийн сүдэрт дайрагдсан нэг. Гэхдээ түүнийг зөв үхэж чадаагүй, түүнээс болж сүмсэн тэнэж төөрч буг чөтгөр болсон гэдэг бай. Ламжав дөнгөж тавьш үргэж байхдаа ужиг мөө өвчнөр өвдчээ. Амьдралдаа хизээч эмэгцэгцгүй байж үзээгүй тэрбээр хэвтэрт орсон байхдаа ч амьдралынхаа бүхий л асуудлыг шийдэн гэр бүлийнхээ өмнөөс шийдвэр гаргахыг зорж байв. Насаараа нөхрийнхөө гарыг харж ирсэн ихнэр нь ухаан Или Бала байгаа нөхрийнхөө хүнчлийг захаасан татж том хүүгээ сургуульд нь цааш сургах уу гэдэг юм уу? Балдан өвгөн 10 төгрөг зээлэж гэж байна гэх зэргээр ял шалгүй зүйлийг асууж царайчлах байдалтай байдаг байна. Энэ чинээгээр Ламжав өхөж байгаа ч гэсэн амьдралдаа эзлэх байр суурь нь бодол тархинд гүн бат сууж амьдралд хорогдсон шунах үзэл болон ховирч байгааг нь хинч мэдсэнгүй. Ламжавыг сахиж байсан төрсөн дүү нацган. Ахын би гайгүй байна. Удахгүй илэр болох байх. Хурдан хээр морийг хүнд битгий унуулаараа гэд байсан. Өөрийгөө хөл дээрээ босч хээр морио унан хол ойрын ажил албаа амжуулна гэж бодож байгаа нь илэрхий байсан. Химээн баярлан ярьж байсан байна. Энэ митийн ярианы дараа хэд хоноод хар Ламжав өөд болов. Тэр нас барахтаа орилж хашгаран ойр хавд байсан хүмүүсийн зүрхийг зүсч үсийг нь ар залх гэжээ. Эхнэрээ дудаж. Би өхмээргүй байна. Чи миний оронд үхчих тэгхүү? Гэх мэтэр өрлөд ирсэн үеийн үрийг арилжаа намаа хийж байгаа юм шиг буцаж өөрчилж болдог мэтэр энд үрч эл ирч байгаа. Нүүр царай нь арсан дээр нь үрчгэр нэмгэн арс тогчхсан юм шиг харагдах бөгөөд үүдэн дөрвөн шүд нь өвөлжөө булаацалдаж нутгийнхаа малчин гомбс өрөнтэй муудалцаад хэмхт илсүүлж өргсөн болохоор мах нь барагдсан уруулаас нь давжил гарсан онгорхой хар нүх харагдах нь цочмор аймар. Төвний хажуунаас тамхинд шарлсан хоёр шар соёо ёрдон зохож харагдах нь ёстой л цус сорогч вампир үг гэлтэй. Иймэрхүү дүр төрхтэй сүг болж байгаад нас барсан хүнийг бурхны оронд очно, деважанд заларна, сүнсэн сугвадын оронд хүрнэ гэх мэтээр сүсэглэн ёрол буян хийн гэдэг нэн сэжгийн санагдана. Хар Ламжав нас бархийнхаа ганцхан минутын өмнө ус гэж хашгараад хилээ ирүүндээ хүртэл унжуулан нүдээ цагаанаар эргэлдүүлэн хашгараад тамир тинхээгээ барсан болохоор хилээж татаж авч чадалгүй нүдээ цагаанаар эргэлдүүлж байснаа амьсгал хураач. Тэр даруйхандаа дүү нацгана жалтсан өвгөнд очиж ахынхаа нас барсан байдлыг ярьж хойдхынхан заяа буянг даатхан ерөөл авч өгөхийг хүсчээ. Тэгсэн чинь ямар ч юмд цааргалж хойш суудаггүй жалтсан гой олон удаа шоо хайж байгаад чи надад битгий гомдоорой, нацаг минь. Чи ахыгаа бурхан болчихлоо гэж орж ирсэн. Энэ үгч нь бурхан болох өөрийгөө энэ орчлонгоос явхад бэлтгэж чадсан хүндэл зориулж хэрэглэж болох үг. Харин ах чинь үннийг гэлэхэд бурхан болох биш, бүг болох байдлаар тийм шинж тэмдгийг үзүүлж нас барсан байна гэж. Түүнээс хойш төдөлгүй хар Ламжав цагаан толгоон тэнд моциклтойгоо явж байна гинэ. Сонгон түүхээр ууланд явж байсан сумын албан хаагчдын майханд очиж ам цангаад байна. Хүйтэн юм байна уу гэсэн гэн. Ямар аймар юм бэ гэх мэтэр олны дунд Ламжавыг буг болсон тухай яриа гарсаар байв.
ерөн нас барж байгаа хүн хүйтэн ус мөс хэргэлхийг хүсч хилээ унжуулж орлох нь ад сэтгэрийн бие бүрэлд хүнд нэгдэж байгаа хэрэг гэж бөөгин ч юм уу, шашны ч юм уу, аль эсвэл энэ хоёр сортлын холимог болсон үзлээс ч юм уу үздэг байна. Талигач болсон хар ламжавыг оршуулхад цогцсыг нь ачиж явсан машины төвшин дээр атга гэртэй хар нүж үлдсэн байсан ч гэдэг. Тэр нүжийг жолооч нь арчиж цэвэрлэхэд дараа нь хэвээрээ байж байдаг гэн. Түүнээс хойш мөнөөх жолооч аймгийнхаа төвөөс аавыгаа нутгийн хоёр хүнтэй хамт суулгаж гараад замдаа онхолдож машинд явсан бүх хүн газар дээрээ нас барсан гэдэг. Хар ламжавын буруу үхснээс болж сүйтсэн хүн үгээр зогсохгүй. Оршуулах газар очоод цогцсны толгоо дээр хадаг тавих гэтэл ойсон тоглоом мултарч байгаа юм шиг цогцсны эрүүн толгойноосо тас гээдэл салж унсан байна. Их биенээсээ салсан эрүүг нь дүү нацг нь хадгаараа зангидан боож ахынхаа бие цогцсыг оршуулаагүй байж орчлонгоор нэг тараахгүй гэж байжээ. Энэ ёрын үзэгдэл нацагтч сайн нар нөлөөлсөнгүй. Хоньны номхон мориндоо жаахан халамцуу явахдаа чэргүүлж нас барсан түүний цогцсыг оршуулгаас хойш 2 сарын дараа олсон гэдэг. Жалтсан өвгний үдснээр хар ламжавын үхэлд төрөл арилжсан гих үгэл тохирч магадгүй гэж. Түүнийг бурхан боллоо гэх юм бол тохирохгүй. Талигач боллоо гэх юм бол сүнс сүлд нь энд тэндгүй үзэгдэж харагдаад хүн амтныг айлгад ичигэд болох биш. Хар ламжава чөтгөр болсон нь түүний үхэж чадаагүйгээс болж гэдгийг хэн хүнгүй мэдэх болсон байна. Түүнээс хойш тухайн нутгийнхан үхэхэд ямар ялгаа байна? Үхснийхөө нь яаж байгааг мэдэхгүй болохоор ямар хамаа байна? Гэх мэтэр хар амиа бодсон өчүүхэн бодлоос ангиж ирч чадчээ. Тэр нутгийн хамгийн өндөр настнуудын нэг болох Цэ Чавганц жинхэн бурхан болж өөдөлчээ. Тэр настан яаж нас барсан бэ гэвэл нэгэн үдэш тэр арц хүч өгүүлээд бурхныхоо өмнө сөхөрт сууж залбирнгаа нас барчихсан байжээ. Үүнийг харин жалтсангүй ёстой л боёнтай хүн байж бурхан боллоо шүү дээ. Бурхны суудлаар залбирч байгаад л явж гисэн гэдэг. Амьдрах хэцүү, үхэх бол амархан гэж цаах зээлжсэн үг хэллэг одоо олон хүний үзэл санаа болоод байгаа билээ. Үхнэ гэдэг ч тийм амар хэлбэр зүйл биш ээ. Амьсгал хураснаар хүн үхчихдэггүй гэдгийг олон жишээ олон болсон явдлаас харж болох юм аа.